даалгавар нэлээд төвөгтэй болно. Контейнер дотроос оператор гарч ирсний дараа дахин хоёр nested хэрэг нэмэгдэн гарч ирнэ. Тэд дэрэгч муу адил шууд устгахыг зөвлөе. Контейнер тээвэрлэхийн тухайн байршил дээр байгаа Cargobob туслана. Гэхдээ энэ жолоодоход нэлээд хэцүү, ялангуяа дайснууд амьд үлдсэн байвал үрж төвөгтэй болно шүү. Тиймээс хэрэв танд Iron Mule байгаа бол тэрийг дуудаад түүнийг ажиллах нь дээр шүү. Түүнтэй контейнер тээвэрлэх нь илүү хялбар ба аюулгүй. Энэ даалгаврыг биелүүлэхэд бас л 30 минут өгдөг шүү. Дараагийн даалгавар буюу POV буюу хоригдол юм. Таны зорилго бол барьцаалагдсан хүнийг аврах, түүнд ойртох үед дэлгэц дээр хоригдлын эрүүл мэндийн заагч гарч ирэх бөгөөд та олж амжтал айдмаар багасаар байна. Дайснуудыг аль хэдийн устгасан байсан ч гэсэн шүү. Аварсны дараа түүнийг очих зэвд хүрэхэд л хангалттай. Би энд радиотой ирээд дараа нь машиныхаа араас холх гүйх хэрэгтэй болсон учраас шууд хоёр хүний тээврийн эрсдэлтэй ирээрэй. Мөн цагдаагийн хэсгээс хүнийг аврах хувилбар байдаг. Энэ тохиолдолд шууд хоёр одтой 90 сурвалжлалт өгдөг тул болгоомжтой байгаарай. Энэ даалгавар ч гэсэн 30 минут болох.